E-бизнес системд аж ахуй нэгжээр нэвтрэх заавар. Та e-бизнес систем рүү өөрийн бүртгэлтэй хаяг буюу системд QR кодыг ашиглан E-Mongolia application-ээр уншуулан хялбар орох аж ахуй нэгжийнхээ захирлын нэг удаагийн кодоор банкны эрхээр мөн тоон гарын үсгээр эсвэл байгууллагынхаа тоон гарын үсгээр нэвтрэн орох боломжтой. Хэрвээ нэг удаагийн кодоор нэвтрэх бол регистрийн дугаар болон нууц үгээ оруулан нэвтрэх товчийг дарна. Үүний дараа таны дэлгэц дээр 6 оронтой баталгаажуулалтын код гарч ирнэ. Тухайн кодыг 13 тэгтэг 92 дугаарт мессежээр илгээнэ. Кодыг илгээсний дараа зөвшөөрөх гэсэн хэсэг гарч ирнэ. Та энэ хэсэгт зөвшөөрөх гэж дарснаар амжилттай үргэлжилнэ. Баталгаажуулалт амжилттай болсны дараа та e-бизнес системд амжилттай нэвтэрч таны нэр дээрх компани мэдээлэл гарч ирнэ. Нэвтрэх компаниа сонгон дарж тухайн компани мэдээллийг дэлгэрэнгүй харах боломжтой. E-бизнес танд зориулав.